Яаж хийхээ гэхээр биш дээ. За, та нарт одоо үзүүлнэ л та. За, эхлээд заасаа ингэж нухна голоор нь. За, ингээд нугалаад ингээд харуулчихна. Тэгээд энийгээ ингээд энэ үзүүрээ энэ хүртэл нугалаа. Энд байсан үзүүрээ энэ хүртэл нугална. За, ингэж нугалсныхаа дараа ингээд нугална. Ингээд за, дараа нь бас нөгөө талаар ч гэсэн ингээд нугалж. За, энийгээ дахиад бас нугална. Ингээд дахиад ингээд нугална. За, дахиад ингээд. За, та нарын үзүүрийн тэгшхэн хийгээрэй. Би жоохон далий хийсэн байгаа шүү. За, энийгээ одоо ингээд нугалчихна. Яг энэ хавьцаа шүү. Энэ хавьцаа. За, энийгээ ингээд. За, ийм болсон. Оо. За, ийм болсон байх. Та нарын одоо ийм болсон байх. За, ийм болсон байхад энэ хэсгээрээ ингэж нугална. Ингээд дээд талын нугалахгүй. Ингээд дээд талын нугалахгүйгээр л ингээд нугалчихна. Тэгэхээр чи энд нэг мөр үүсэж гин үү? Та нар мөр үүсэж байгаа зөв зөв шүү. За, ингээд за, одоо энэ мөр үүссэн хэсгээ энийг нь ингээд дотогшоо нь оруулна. Ингээд одоо энэ нь ийм байх хэрэгтэй. Ийм байх хэрэгтэй. Харж байна. Тэгээ энэ жоохон муухай болчихлоо л доо. Тэгээ зүгээр тийм заавал хийх хэрэгтэй. Энэ яагаад болохгүй юм? Энэ болох. Аа, би тийм ингэж хэрэгтэй байна. Энийгээ ингэнгүүтээ энийгээ татах хэрэгтэй байна. Тэгээд энийгээ ингэж ингээд нугалж. Ингээд ингэж нугална. Оо, энэ яах вэ? Гэж та энэ яагаад муухай болоод байна? За, ингээд нугалчихсан. Одоо энийгээ ингэж нугалсан байгаас энийгээ одоо ингэж нугал. Ингээд нугал. Тэгээд энийгээ ингээд нугалчихна. Ингээд нугалчихна. Тэгээд энийгээ дэлгэрээд тэгээд энийгээ ингээд. Ингээд тэгээд нэга хавчих. За, тэгээд саний онгоц чинь үүсэж байгаа даа. Ингээд.